Өөд морны дундуур уус говийг гатлаган ганц зам зурангилалцаад галт тэрэг хурдалж явна. Энэ бол эх орны хөгжлийн зам хэмээн бид дуулсаар төмөр замчдынхаа ажил мэрэгжил амжилт бүтээлэр бахархан байдаг. Үнэхээр ч эх орны хөгжлийн төвчөө зүтгүүр болсон энэ замчдын ажил бүтээлийн дүнд бид зогсолтгүй урагшилж байгаа билээ. Хуурын жавхтас шиг хос замаар элчит тэрэг өнгөлсөн зүтгэж ачаа бараа зөв алсын аянда хүмүүс саадгүй явж байгааг хараад бидний төмөр замчдын тухай төсөөлөл болчихдог. Харин түүнийг зогсолтгүй байнгын явуулдаг, ажиллуулдаг төмөр замчдын талаар бид төдийлөн сайн мэдэхгүй. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочин энэ ажлыг хийж байдаг олон олон замчдын нэг юм. Эгэл энэ хүмүүсийн хичээл зүтгэл амжилтаар галт тэрэг ганц замаар хурдалж хөгжилд биднийг хөтөлдөг билээ. Өнөөдрийн ажил эхлэе. Замын ерхий ишлэрийн гаргасан 405-ын Б цахилгааны сэрэмжлүүлэг ирсэн байгаа. Энэ сэрэмжлүүлэг 2023 оны 2-р сарын 14-нд гарсан. Энэ сэрэмжлүүлгийг та бүхэн уншаад өөрсдийнхөө нөгөө хувийн дэвтэр өгдөг тий. Тэр дэвтэр дээрээ бичиж аваад эсвэл би гүрв дээр тавьсан байгаа. Тэр зургийн дагуу аваад та нар дараагийн нөгөө зэргийн шалгалтанд орох техникийн хичээл дээр хэрэг болох учраас энэ дээр зурд гар хэсэг зурчаараа заая. Бүгдээрээ уншаад танилцаад нэг бүрчлэн. Би бол Улаанбаатарын их сургуулийн хим техникч, хим технологийн инженер мэрэгчлэр төгссөн. Төмөр замын мэрэгчлэл эзэмшээгүй. Тэгээд одоо бас 22 жилийн өмнө төмөр замтай одоо холбогдоод ингээд орж ирээд энэ газар энэ төмөр зам гэмийн том айлт 22 жил ажилласан байна. Тэгээд орж ирчээд эхлээд бүр орж ирээд байгууллагынхаа дотор яг төөрнө. Аль хаалгаар орж ирээд биш хаашаа шатар гараад одоо миний гарч явах хаалга чи хаана вэ гэж ингээл мэдхгүй. Тэгэл хүмүүсээс асууна. Тэгэд ороод ирэнгүүт нэг эмхтэй хүмүүс харагдахгүй дааман ихтэй хүмүүс. Тэгээ нөгөөдөөс асуух гээд чинь бас. Тэгээ төөрөөл явж нэг хүнээс асууж яж маш хол газар очсон байжгаад гарч явж ирсэн. Тэгээ орж ирчээд буцаж ажилла миний ажил бүтээд хөдөлмөрийн гэрээг байгуулгаад тушаал маань гараад орж ирээд ажиллахад эхлээд сүртсэн, айж имээсэн, тэгээд ажиллаад нэг сар болсон, шантарсан, ажилмааргүй санагдсан. Тэгээд би ч одоо автомашины ид ангигч мэдхгүй хүн л орж ирж байна шүү дээ. Тэгтэл зүтгүүрийн бид нар зүтгүүр гэж ярьж ирсэн. Зүтгүүрийн ид ангиудыг хараад ямар ид анги нь юу яадгийн хаана яаж холбогдож явдгийг ч мэдхгүй. За энэ манай галваникийн тасаг, галваникийн тасаг гэдэг нь
Үнэлээ одоо бүгд л эд анги бүх юмнуудыг одоо манай цех хийж гүйцэтгэж байгаа гэж яриад энэ ич төрний. Ич төрний эд ангиуд шаардлагатай эд ангиудыг сэргээн засварлах электр хими аргаар сэргээн засварлах эд ангиудыг бид нэг цехтээ сэргээн засварчсан. Би анх төмөр замд ажилд ороод яг энэ таскаас ажиллаа эхэлчихсэн байхгүй юу? Тий. Би өөрөө хими инженер мэрэгчлээ хүн. Тэгээд төмөр замд ороод ирсэн. Тэгээ яг миний ажил мэрэгчлээ холбоотой нэг таск нь бол энэ. А нөгөөх нь бол хим техникийн лаборатори. Манай элч төрний ус тос одоо бусад лак гэмүү тий, бусад эд анги дээр шилжээ гэдэг ийм идэвхжилтсэн лаборатори ажилладаг байхгүй юу? Би 2001 онд эхэлжсэн. 22 жил өнгөрчөөд юм тий. Тэгээд яг энэчнээс эхлээд нэг 2 сар гараа ажилласан. 2 сар гараа ажиллаад байхад манай дизелийн поршн сэргэх ийм үүрэг даалга надад өгдөгчсэн байхгүй юу? Тэгээд тэрийг би цэглэн хийм аргаар сэргээхийн тулд одоо Украинд улсын Полтава хотод туршилт судлах маягаар тий технологи судлах маягаар яваад ирээд энд нэвтрүүлж ирсэн. Тэгээд энд ч хоромжуулалтын баан гэж ажиллаж байла. Хоромын баан автомат зэхээр гол эд анги болох катедологийн пальцыг бид нэнд хоромын аргаар сэргийж ирсэн байхгүй. Тэгээд одоо сүүлийн үед нөгөө химийн бацийн төвхөн эд нь байхгүй. Монгол улсад байгаа ерөөсө ганц л цех нь шүү дээ. Маш жижиг гэд авчихсан. Эрдэнтийн ГОК-ийн үйлдвэрт нэг байдаг. А тэр бол маш том хэмжээ. Тэгээ нөгөө Орос Монголын хамтарсан гэдэг одоо байгуулагч ерөөсө Орос одоо Эрдэнтийн ГОК-ийн үйлдвэр одоо манай Улаанбаатар төмөр замд болчоод шүү дээ тий. Тэгээ энэ ч ингэж ажиллаж байгаа. Тэгээд манайч одоо парк шинжилт нэлээ хийгдсэн. Тэр нь яг үхээр урд нь 2m62, өөм 62 одоо тэм 2 ч гэдэг юм уу ийм сэр илчлэрүүд байсан бол сүүлийн үед парк шинжилт явуудад тэм 18D 2 загал тэрэг 2T116 өөм 2T25KM гэх мэтчлээ ийм паркуудаар сэрүүдээр шинжилт явцсан. Тэдгээрийн хүчний контактуудыг бид энэ мөнгөжүүлэх ажил явагддаг аахгүй юу. Тэгээд тэр ажлыг өнөөдөр манай галваныгч хүн хийж байна. Энэ бол хими хортой тийм нөхцөл шаардсан ийм ажил аахгүй юу. Манай цэгэд өдөрт бол ерөөсөө типогийн бүх одоо группууд ирэх цахиалгууд орж ирнэ. Тасралтгүй л орж ирнэ. Өглөө ажил эхэлхэд эхлэн өдөр орж ирнэ. Орой ингээл ажил тарж хахад ажил орж иж байна. Бид нар тэгээ ээлжийн хаваалтад эргээ зохицуулаад тэгээ ажилла ямар ч бисэн саадгүй технологийн дагуу хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахыг мөрдсөн. Тэгээ дээрэс нь хүнээ ботсон. Ийм ажил явуулд. Ажил эхэллэгээд бид нар хүнийг ажиллаар шахах биш. Яг л хөдөлмөрийн тухай хууланд 8 цаг ажиллах гэсэн бол 8 цагаа ажиллаулад дээрэс нь бүур ажлын шаардлага гарах юм бол бид нар 4 хүртэл цагаар сунгаад яг энэ сунгаа ажиллах үедээ бид нар хөдөлмөрийн аюулгүй байдлын одоо цааварчлагыг яг тэр цаг хугацаанд өгж 19-гээр ажлын явцд бол амаа хэлбэрээр их бичлээ өгж явд. За манай Хавар намрын Улаанбаатар Монгол Оросын хамтарсан Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг Улаанбаатар татах хэсэг бол тасралтгүй үйл ажиллагаа 24 цагийн тасралтгүй үйл ажиллагаа явуулдаг ийм газар. А манайх бол тэг цаг хүртэл ажиллана. Зарим нэг төрлийн, зарим алам тушаалын ажлууд бол 24 цагаар 20 цаг хүртэл гэх мэтэр ажилладаг байгаа. А одоо бид нар хаврын комисс ажил гэдэг нь камерын комисс гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр элч тэргийг зуны тээвэрт бэлдэх яг бэлтгэл ажил манай цэхэр эхэлсэн явж байна. А намрынх нь өвөл элч тэргийг өвөлд бэлдэх өвлийн бэлтгэл ажил бол манайхаас 9 сард эхэлчихдэг байгаа. Бараг 8 сард халуун зунаар эхлээд бэлтгэл ажил манайхаар 45-1 хоногоос 45 хоногт бэлтгэгдээд тэгээд бийлэлтэ бид нар одоо комиссийн одоо элчлэгийг комисс үзлэгт өгөх энэ хурлаараа шидэж шидэж асуудлаар хүндрэлүүл юу байв нэг шидэж явчихдаг. 7-7 хоногийн хугацаатай бид нар хуралцдаг. Одоо манай энэ манай цех нэг эмгтэй тоогчтой. Ерөөсө ганц хүн. А манай санхүү эдийн засгийн ажлыг хийж байгаа хүмүүст нэлээд бид дөрүүлээ энэ цагт эмгтээгээр ажилладаг дөрөв. Тэгээд одоо энэ манай тоогчийн хувьд бол 5-р зэрэгтэй 17-р жилдээ ажиллаж байгаа. Тэгээд хаврын элчтэргийг хаврын одоо тий тээвэрт бэлдэх бэлтгэл ажлыг автсан одоо ингээд хийгээд байж байгаа. Бид нар бэлэн дөрвийг бэлэн болгоцсон байгаа тий. Дөрвийгөө бэлэн болгоцсон байгаагаа эскалатанд өгцөн. Эскалатнаасаа яг буцааж авахтаа бид нар дулааны боловсруулалтаа хийх ёстой байгаа тийм үү? Чи энэ нь бол нэг бэлэн болцсон юм байна тий. Эний энэ доктор талын цэвэр зорилтын нэг явчмаар юм уу? Энэ гайгүй ч юм уу? Цад
дотор орох болохоор тий. Энэ хизээ дуусгаар юм. Энэ одоо ингэ дуусчаа. Дуусчаа яа. Хитэн цаг үед өнөөдөр дуусх юм уу? Хизээ дуусх юм. Үдээс хойш дуусчаа. Үдээс хойш дуусан гутлаа надад хилээд хэдүүлээ хэмжилтүүдээ нэг хийгээд хөө. Манайх бол үйлдвэрлэлийн цех. Үйлдвэрлэлийн цех гэдэг маань юу гэхээр одоо импортын бүтээгдэхүүнийг орлох детал, элч төрний деталийн дангуудыг шинээр хийх, сэргээн засварлах энэ ажлыг төлхөө хийдэг байхгүй. Элч төрхийн шаардлагатай деталийн дангуудыг. Одоо сүүлийн нэг 2-3 жилд манай элч төрний сэлбэг запас нөөц бас байхгүй. Хүндрэлтэй юм цаг үе тулаад байж байна. Тэгээд манайх энэ ч сүүлийн үед одоо гагнуурын аргаар болон механик боловсруулалтын аргаар нэлээд хэдэн гол одоо деталлуудыг бид сэргийн засварлаж хийж тэгэлч төрөнд тавиад чанарын шаардлагыг хангаад туршигтаад одоо саяны одоо хамгийн сүүлд гарч байгаа энэ технологийн картыг бид мөрдөв ингээд бүтэх юм гараад тэрэндээ орсон юм чинь. Тэм 18-31-02 нөгөө машинтай мөргөлдөө орж ирсэн шүү дээ. Тэрний засвар ажил манахаар орж ирсэн. Цахилгаан явахын цэгээс засварчин ороод, манахаас туршилтын засварчин гагнуурчин ороод, тэгээ уртлахын засаж янзлаад гагнуур хийгээд тгээ явцсан байсан чинь маргааш өглөө дахиад нөгөө их гэрлийнх нь хагархаа байгаад, их гэрлийн шалгаад үтсэн чинь доторх палатинууд нь хэвэн ажиллаж байгаа гээд тэрний гадна талынх нь нөгөө бүрхүүл одоо нөгөө хуурцсан байгаа шүү дээ засварчин мөргөлдөг. Тэрийг ингэж төмрөөр бүрээд тэгээд сурч татгцсан аюун гэсэн. Тэгээ энэ дээр нэгцэн үнэлгээ гарцсан. Тооцооны техник үнэлгээ гаргаад батлуулаад тэгээд нөгөө талаасаа гэх юм одоо нөгөө мөрөлдсөн талаасаа нөгөө нь хөвчлөх. Ийм ажил хэлэн болцсон. Би тэрний үнэлгээтэй арай тий, би тэрний үнэлгээтэй арай танилцсан хэмжээг байна. Баван инженер дээр бүхэн төвлөрч байгаа. За манай хоёроо ямар ажил хийж байна? Ом 28-ийн АСХ-ийн гол надаш кабинет дээр. Хизээ орж ирсэн. Сайн орж ирсэн. За. Мэдэн шил юм а зүүн шүү дээ тий. Хамгийн нэгдүгээр барьдаг гол зарчим бол манай төмөр занд хөдөлмөрийн аюулгүй байдлыг мөрдөж ажиллах. Ямар ч ажилтан хүн тий, ажилчин хүн өглөө гэрээсээ эхнэр хүүхдтэй ч вэ, хань ажлаа өр хүүхдтэй үлдээгээд гарч ирэхтэй эрүүл бүтэн биетэй гарсан бол тий ажил дээр ирээд ажил үргээ гүйцэтэд яг л тэр янзаараа буцаал оройн гэрте харах хэрэгтэй. Манай төмөр замд баримтлагдсан гол зарчим энэ. Хүн ажилласаа гэр лугаа ирэх, гэрээсээ ажил руугаа явах энэ маршрут бол бүр батлагдсан. Одоо чинь манай байгууллагад төрөлд ерхий инженерийнхээ батлагдсан замлын дагуу яг л тэр замлаараа хүн харьж очих хэрэгтэй тэр цаг хугацаанда гэдэг ийм юм мөрдөж ажилтдаг газар байхгүй. За манай ганцныг бол яг хоо ажил дуул шаардлагатай одоо шудраг зарчимч хариуцсан ажиллаа бол сайн хийдэг ажилтан хариуцлагатай ханддаг одоо ийм чилдэг төрөний эмгтээ одоо үлдэх ажилтнаа маа. Бивийнхээ удирдлага нь одоо багыл ямар ажил шаардж байна, ямар ажил хийхдэгтэй, ямар ажил нь яаралтай байна. Одоо ажлын ямар гүйцэтгэлтэй их үү гэдгийг бол одоо бивийнхээ бол одоо хилүүлдэг одоо мэднэ. Надаас одоо ямар ажлын бүтээл шаардах уу гэдгийг одоо энэ манай маструуд энэ төрөл өөрсдөө бол одоо мэдэрч байгаа. Одоо ийм болчдөг. Ер нь ажлын дурчлаг гэдэг чинь одоо тэгээд ийм байдлаар одоо ажил төлөөлж байгаа юм л да. Өргөө гэрийг өдөн таацсан. Үрийн чаргалаа өнөө. За ингээд өнөөдөр олон улсын эмчилгээний эрхийг хамгаалах өдөр Мартын 8 болж байна. Ингээд группийн нийт эмнэлэг техникийн ажилтан өсгөлчүүдтэй хамт олноос нь зүтгэлийн баярын үйл дүргэж амжилт наад зах нь өрөөлөх нэг сайн сайн хэрэг хийж байгаа. За баярлалаа. Ямар гоё юм бэ. За тэгээд ингэж хоороо жаргаж өгчүн. Бүсгүйчүү зүрхэн дурагсан наран За манайх чинь ер нь манай группийн эмчлэгэр бол одоо Улаанбаатар татгсгийн эмчлэгэр бол нийтдээ эмгтээчүүд бол 180 орчим эмгтээчүүд ажилладаг.
За энэ манай эмгтээчүүд бол бүгд ингээ ирчүүдтэй мөр зөрөгдсөн одоо бас нэлээд хүн одоо хүн бэрх хөдөлмөрийг одоо бас ирчүүдээс дутгааргүй хийж одоо амжилт гаргаж ингэж явдаг төсөл өвчтэй ажилсаг шаргуу юм өсгөөчүүд байгаа. Гурван төрлийн амтад пробиотик ундаа оргил сүлжээ дэлгүүрийн бүх салбарт ирлээ. Сайн цагийн мэдээний дэж сайсу. Гой хамгийн гой. Цейлон сайны хөрөнгө Шри-Ланкас. Төрсөн брэйн. Кавказ нуруунд 800 жилийн турш эрд ирсэн ус 17 найр. Өчирхэг илэг эсэн төгөө Кавказын солт. Ямт шинээр нэмэгдлээ. Митуя Сайлер. Браво циркус 2. Олон улсын циркчдийн тоглолт. Дэлхийн шилдэг шилдэг цог шинэ үзүүлбэр үзтээгээр Улаанбаатар хотноо тоглохдоо бэлэн боллоо. Тоглолтод Орос улбаны улсын өглөөдөд аврах пүүдэл, Африкийн утсан хоншорт, авиаслаг муурнууд, Малтавын дамнуурган дээр дүүлэгчд, Франц Перугийн алдарт ихэр Витали, Агарын хаан үзүүлбэр, Казахстаны дүүл нисэгчд, Кеттийн авиаслаг дугуйчин, Белорусын шаттай тэнцвэр, Киргизийн хөгжим баясгагч алиалагч болон дэлхийд гайхагдсан Монгол улсын циркийн амрууд үзэж та нартайгаа уулзахаар хүлээж байна. Тоглолт 3-р сарын 24-өөс 4-р сарын 2-ны өдрүүдэд өдөр бүр Монгол бүхий өргөнд тоглохно. Браво циркус 2. Шинхэн өрнө эхний шахалтаар гаргасан хадгалах бодисгүй органик шимтэй амьд тос. Сарвал ухаан, эрүүл бий оршин. Словол. Рафаэл хорон бүрт хайрыг мэдрүүлнэ. Рафаэл хорон бүрт хайрыг мэдрүүлнэ.
сарул ухаанд эрүүл бий оршин Слобода. Кавказын нуруунд 800 жилийн туршид эрдэсчсэн ус дөрвөн амир. Кальций, натр, бронз зэрэг 30 төрлийн элемент. Эрүүл цэвэр ходоод 9 төгсгүй Кавказын сув. Цейлон сайны хөрөнгө Шри-Ланкас Төрсөн брэнд Монгол. Чихэрлэг, далайн гаралтай, Мамад брэндийн Амта Преминууд оргилсуучийн дэлгүүрийн бүх салбарт ирлээ. Төмөр цамдаа ирчүүд олонх нь. Хэдий тиймч бүсгүүчүүд тетэнтэй мөр зэрэгцэн ажиллах нь бахтай. Засварын цехийн мастер Ганчимэл төмөр замд анх орохдоо шандрахгүй бишгүй л тохиолдож байж. Хүнд бэрхээс хаширлгүй зүтгэсэн тэр өнөөдөр төмөр замын цөөхөн эмэгтэй мастеруудын нэг болжээ. Амжилт гаргажээ хэмээн хэлэхэд хялбархан хидийч. Түүний 20 жилийн зүтгэл, урсгасан хөлс, хийсэн ажлыг дээр хоёрхан үгээр хэрхэн багтаан хэлж болох вэ? Амжилт гэдэг хүссэн хүн бүхэнд ч ирд юм биш. Тиймээс ч тэр өнөөдөр төмөр замд хүлээн зөвшөөрөгдсөн нэгэн болжээ. Манай цехи, манай цех гэлтгүү, манай типо бол 1400-аад орчим нийт ажилтай ажиллагсантай. Тэдний 20 хөрхөө хувь нь эмэгтэйчүүдэд байгаа хгүй. Тэгээ яг хүндрэлийн хувьд ярих юм бол олон эрчүүд байна. Олон эрчүүдийг одоо удирдна гэдэг чинь их арга ив, эвцүү шаардна. Өглөө ирэхээс ахвалал тэгэл энэ хүн одоо тийм хувь янзтай байна. Одоо ер нь ажил хийхэд болж ийнө болохгүй байна уу зарим үед ичүүчийн хөрхөн ингээл зүгээр л хөрхөн яриа л болчих зарим үед жоохон унчарч байдг юм уу те энэ бүгд юунаас болов яасыг ганцаарч ажил ярилцсан шүү дээ тэгээс олон нийт дотор яриа л чи яав юу гэхгүй тэгээл хурлаа иж дуусчаал нөгөө нэг хараан төртө төс нөхөр төр очно цаа юу болов яав юу гэл тэгэхэд тэгээл ингээд нэг ихч төс юм аягаарч гэх юм уу те ингээд зүгээр ингээд ярианы завсраад ингээл ярихад ярилцдаг байхгүй нөхч төр нэг ингээлээ гэр бүлийн асуудал юм байлаа ч гэдэм үү. Тэгээд нэг хүн ингээд нэг ярилцсан байхад ажлаа хийгээ явчихна. Тэгэхээр бид нар хүнийг ямар нөхцөл байдалтай, сэтгэл санааны үед ямар байгааг нь аюу сайн мэдэрч тий, тэгж ажлаа явуулах бол манай хөдөлмөрийн айл байдлыг дээд зэрэгс хэж ажилтдаг газар одоо энийг бас зайшгүй хүний хасдэл зүйтэй хамт ажиллах ёстой, зайшгүй шаардлага байдаг. Ганчимэн мастер утгаар 2000 оноос хойш одоо 21-р жилээ цог ажиллаж байна 22 дахь жилээ. За хууны үед бид хоёр бол сүүлийн 20 жил цог ажилласан. Тэгээд ажиллахтаа би юу нэ ер нь бол нүдэрэ хатцаараа харц харцаараа мэдэр сурсан да. Ажлын байдал, ахуй байдал, ажил талаараа би юунийгээ бас хүндлэн, үнэлэн дээр нь би юунийхээ ажлыг их ойлгоно. Тэр талаараа бид хоёр жоохон ер нь ойрхон байт юм аа. Ер нь 1000 ир хүнтэй нэг эмэгтэй хүн 1000 характер гаргаж ажиллана гэдэг бол асар хүнд асуудал байхгүй юу? Маш хүнд. Хүн эмэгтэй хүний хувьд бол маш өндөр ур чадвар, сэтгэл зүйн бэлтгэл тэнд харагдаж байгаа. Яагаад гэвэл 1000 ирчүүдтэй 1000 аршингаар харьцсна гэдэг чинь тэр хүн өөрөө хинбэ гэдгээ харуулж байгаа. Яагаад гэвэл тэр болгонтой зөвхөн харьцаж ажиллаа явуулаад тэр ажил урагштай явна гэдэг чинь энэ хүний бас нэг чадвар, үнэлэмж бүх юм эндээс харагдаж байгаа. Тэр утгаараа бас хамт олон дундаа үнэлэгддэг, үнэлэгддэг А цөөхөн эмэгтэй мастрын нэг юм байна. Би сүүлийн 23 жил цуг ажиллаж байна. Би баярлалаа гэдэг үг хоор хэлсэн болов уу? Хувийнх нь үд. Альч талаараа хувинч вэ? Ажлын талаар бид 9 жил ингээ харилцаа явахад за энэ ажлыг сайн хийсэн шүү. Энэ ажил чинь гоё болсон шүү гэдэг баярлалаа гэдэг үгийг хоор хэлж ирсэн байж магадгүй. А энэ дэлмийг ашиглаад би наастаа баярлалаа. Чи мундаг шүү гэдэг үгийг л хэлмээр байна. Би төмөр замд бас ажиллаж байсан. Тэгээ яг 2001 оны 9 сарын дундуур манай зүтгүүрийн аж ахуйн албанаас
Украин улсын Балтай хотод очиж технологи судалж та Монголд хийдгүү технологинг элч төрөгний моторын Porsche-г галзуурны галванк бүх үлэр бүх тэм технологиг судлаал. Тэгээ бид хоёр үетингийн нас чицүү залуучуудыг тэгэл томилтор явуулсан л да. Ажил хэрэгч турангай турангай тэм үнэтэй шилдэ. Тэгвэл хүүхэн биш шүү дээ. Би ч тухайн үед бас нэг ахлахнаас өдөр тэг хүннээс тэгэл за ингэж хийнэ гэл. Тэгэл гэр бүл болсон доо. А нөгөө л нэг залуу хосууд анх яаж амьдралаа холбодгоо яг л тэг зэгээс л эхэлдэг шүү дээ. Нойлоос эхлээл. Тэгэл чимжүүрийн хөдөлгөрч дайчин тэг өөрөө бас их ажил хэрэгч. Тэм бүсгүй. Тэгээ одоо энэ аль гэр чинь чимгээ маань авч удаа шүү дээ. Эмэгтэй хүн бол сэтгэл тайван, ар гэр төвшин. Одоо өр хүүхдүүд ирүүл өөрсдөө ирүүл саруул бие бэлтгэртэй байж ижил. Одоо ажил хөдөлмөрөөр эргэлж явна шүү дээ. Тэ. Баярлаа. Ярын ирчүүд гэдэг нэрээр огладаг л оч цаанд бол эмхтэй хүн л авч явдсан шүү дээ. Тэ ямар ч алдартай мундаг тийм хүн байлаа гэхэд ард нь эмхтэй хүн айлгар чинь эмхтэй хүн л гол юм ин авч явж байгаа. Ямар хүнтэй ханилснаа нөгөө нас эцлэхэд таньдаг гэдэг шиг. Тэгээд залуустуу нэртэй хэлэхэд нөгөө нэг хамтдаа босгосон амьдрал хамгийн сайхан л гэж ярьдаг шүү дээ. Өөрийнхөө ингээд юу хийж чадах, юу хийж чадахгүйгаа ингээд боддог. Тэгээд тэнгууд ингээд шууд ээж маань санаанд ордогхгүй юу? Ингээд бодолт маань ороод ээж маань ингээд юу хийж чадчих, юу хийж чадахгүй байх гэдээ ингээд өөртөө харьцуулаад тэгээд тэрийг ингээд тунгааж бодоод ингээд ээжигээ ингээд ээжтэйгээ ингээд адилхан болох гэж хичээдэг. Тэгээд хэцүү ч байсан, жаргалтай ч байсан тэгээд тийм үед ингээд дандаа ээж маань хажууд байдаг. Би ээжтэй бүх юмаа ингээд нээж ярилцдаг. Ингээд дандаа гоё үнтэн үнтэй зөвлөгөөнүүдийг өгдөг. Эд эд тартай шүү. Би эцэг ихээс 8 улаа. Тийм 3 ах, 3 эгч, нэг эмэгтэй дүүтэй. Манай аавч хоёр бол зүгээр л жирийн л тийм ажиллаж байгаа. Тийм үсэссэн. Төмөр замчичаа ерөөсөд үйд амтсан. Өө эмээ аав ээж та ах дүү хань ижил бүх хүмүүс төмөр замчин байдаг. Миний хувьд бол тийм байхгүй. Тийм инженер мэрэгчлээ, техникийн одоо арай дөхүүл гэдэг утгаараа л байж байна. Манай гэр бүлийн ах ихч дүү нараас бол одоо манай ихч нэг нефт хими инженер хүн байна. Би инженер хүн байна. А нэг ах манай бүжигчээ. Бусад нь бол эмч, эмнэлгийн одоо талын тийм хүмүүс байдаг. Бид ч одоо ах ихчийн үгэнд их орж явдаг. Ах ихч ерөөхдөө одоо аав ээжиг оролцолдог тий. Тэр утгаараа л тэгэл ах ихчийнхаа одоо зөвлөмж юмар ингээл төмөр завтай бол. Би эндээс чи хань ижил олцсон байна. Тэгээ одоо өнөөдрийг хүртэл доктор сурчлалтад ажилласан байна. Тэ.
Тэр одоо юу тарвсагта одоо сайхан л амьдарч байна. За Улаанбаатар татах хэсэг 1956 онд ашиглалтанд орсон гэж ярьж байгаа тийм түүхтэй одоо дал хүрхгүй түүхрэх жилдээ их баялаг түүхтэй юм газар. Тэгээ анх бол ерөөсөө манай цэцүүрийн типо ийм л одоо гадна дотох гаднах бүтэц бол ийм нэг схем дээр харагдаж байна тийм. Одоо 2 3 4 зам 5 1 2 3 4 5 6 7 замтай. Тэгээ нэг 3 жижиг объект байсан байна тийм. Түүж үйл ажиллагаа гэж. За үүний дараа өргөжүүд 2006 оны байдлаар нэлээ өргөжчихсөн. Төрш тосны агуулгын одоо цистерний тоо нь одоо савн төршний сав нэмэгдсэн байна. Тэгээ өшөө объектууд нөгөө засрын гол үндсэн засрын цэхүүд бас өргөжчихсөн. А энэ схем бол 2016 оны байдлаарх. За бүр талбай гадна талын талбай бүтээн байгуулалт хийгдсэн, тогтчлэл нэлээ хийгдсэн. Тэгээ одоо яг 16 оноос хойш бол нэг актер объектууд нэмэгдэж өрж дорааг. Одоо эндээс ингээд харахад манай үндсэн типо контор тэгээд манай түүш агуулгын цех тэгээд дулаан дамжуулах цех одоо бүхэл газруудын тарагдж байна. Тэгээд манай харуул хамгаалалтын постууд ингээд тарагдж байна. Одоо яг ажиллаж байгаа газар. Урд нь л автомашины зогсвол байдгүйсэн. Одоо бол асар том хэмжээний талбай гэцэлсэн. Ийм том ачхуй нэгч төмөр зам дотроо хамгийн том одоо үйл ажиллагаа явуулдаг ажилтнаа ажиллахстай хөвд бас олон ийм типо түүхтэй. За одоо энэ хоёр цагаал гэдэг зүтгүүр маань одоо энд харагдчихжээ шүү дээ тий. Хоёр цагаал гэдэг зүтгүүрийг Монгол инженерүүд одоо дотооддоо ухсарсан ийм баггүй юу? Гаднах одоо юугаа дизайна өөрсдөө гаргасан бүх дотор хийцүүдийг өөрсдөө хийсэн. Энчээс ганцхан юу гэхээр Америкийн General Electric гэдэг компани байдаг. Тэдний Америкийн дизель хөдөлгөөрийг авчирч одоо энд энэ тэрэгэн дээрээ суршуулж ингэж ажилласан. 2004-5 онд хэлсэн. Загал нэгээс загал 10 хүртэлх одоо заглуудыг энэ чинь угсарсан. Анх угсарч явах үеэс нь би бас л байлцж ирсэн. Тийм. Монгол хүний оюун, Монгол инженерүүдийн оюуханаар бүрдсэн. Тийм байна. Тийм ийм том одоо өнөөдрийн хүртэл одоо 2005-аас өнөөдөр 17-8 жил ажилтнаа явсан хэвээрээ л байж байна. За анх галоник цех дээр байж байгаа дараа нь үйл үйлсэрлийн техникч хийсэн лаборатори дээр лабораторийн техникч хийсэн. За тэгээд механик цех юм асар одоо сүүлийн 7-8 жил ижилж байна. За хуучныхаа үүднээс бол их тийм нийтч олонныхаа дунд нийтч бусад хүмүүстэй их тусалдаг мэдлэг боловсрлаа хүмүүстэй хуваалцахтаа сайн. Ялангуяа би одоо манай чанарын групп гээд энэ зүтгэрийн типогийн чанар хариуцдаг засварын чанар элч тэрний найдвартай үйл ажиллагаа хариуцдаг. За энэ дээр бол манай механик цех маш гол үүрэг гүйцэтгэдэг. Одоо энэ дээр жишээ нь шинээр сэлбэг материал хомсд үед механик цех маань хийдэг. Энэ дээр хоёулаа хамтарч хийдэг, инженерүүдтэйгээ нийлээ хийдэг. Ийм л эсгүй. Яг иршүүд болсон биш хөдөлтэй. Манай дефолт ажилтныг өсгөж ижил нэнда хоцоо тийм иршүүд болсон хүмүүс гэдэг. Яг ирэх юм шиг. Гэвь нөгөө зарим хүмүүс муухан инженеристийн хэрэгтэй гэдэг ч тийм. Тэр иршүүд л тийм. Төмөр замын байгуулалттай холбогдож өнөөдрийг хүртэл миний ажил амьдрал одоо энэ байгууллагатай холбоотой байгаа учраас харин ч бүр бахархаж явдаг шүү дээ. Тэ энэ хүнд улс орны гол чухал одоо тээврийн салбарыг тэ тэнд дотор одоо 16 мянган ажилчдын нэг болж ажиллаж байгаа та. Одоо сэтгэл өндөр байдаг, бахархдаг, байгуулгаараа бахархдаг. Юу энэ төмөр замын одоо тээврийн үйл ажиллагаа хэвийн тасралтгүй энэ хэрэг явж байгаа л одоо бид нар төмөр зам чинь бидний хувьд одоо хамгийн одоо хазчралтай тийм л юм шүү дээ. Энэ одоо сигнал дугуурлалттай тийм үү те энэ олон дохио тэгэл тэрэг явах чимээ энэ доторх одоо
үнэр нь хүртэл сайхан шүү дээ. Тийм өрсөлдөлтэй салбар. Тэгээд манай төмөр зам бол яг л үндсэн төмөр замын мэрэгчлийн хүмүүсийг гадаа дотоод бэлтгэдэг. Өөрөө дотоод төмөр замын тэрэнгийн сургалтай, төмөр замын мэрэгчлийн сургалт үйлдвэрлэлийн төвтэй тэндээс бэлтгэсэн инженерүүд л ирнэ. Би хүлийн зөвшөөрөгдөж чадлаа. Ажилтаа зүрх сэтгэлээ зориулсан энэ бүсгүй төмөр замынхаа хөгжилд өөрийн чаддаг бүхнийг зориулахыг хичээдэг нэг юм. Түүний өдөртөж байгаа цэхийн хамт олон экспорт орлох эд ангиудыг нилээд олны хийжээ. Цаашдаа ч улам хөгжихөнд дамжиггүй. Тиймээс тэр банк суралцж шинийг эрэлхийлж явдаг. Хамгийн гол нь нарийн мэрэгжлийн ур чадвар шаардсан энэ хамт олонд хүлийн зөвшөөрөгднө гэдэг нь мэрэгжлийн хүний хувьд бахархалтай хэрэг. Төрсөн орны минь хөгжилд төгс сайхан хүчийг өглөө. Энэ бол эрдэм соёлын гэрэлт зам, ирээдүйд хөөрөх гэрэлт зам хэмээн бид цаашдаач дуусар байх үзээ. Төмөр замчдын ярвал дрэйг.